хүргэе. Сүхбаатарын талбайд одоо мэрэгжлийн ялтын ерхий газрын нээлттэй хаалганы өдрөлөг болж байгаа юм байна. За энд ажиллаж байгаа манай сэтгүүлч одоо студид шууд холбогдоход бэлэн боллоо. За баярлалаа. За мэрэгжлийн ялтын газар стандарт хэмжил зүйн газартай хамтраад энэ өдрөлгөөг өнөөдөр зохион байгуулж байгаа юм байна. За Монгол улсын хэмжээнд явагдаж байгаа энэ стандартын хэмжил зүй болон хууль шалгалтын тухай тодорхой мэдээллүүдийг иргэдэд одоо өгч байгаа байна. За бид нар бол одоо яг дэлхийн хэмжил зүйн өдөр болох гэж байгаа. За одоо яг стандарт хэмжил зүйн газартай холбоотой мэдээллийг одоо та хүргэх гэж байна. За манай улсад өнөөдөр нэг 6200 гаруй стандарт журам одоо мөрдөгдөг. За одоо дахиад 300 одоо ийм стандартыг шинжиж батлахаар одоо ингээд боловсруулагдаад явж байгаа юм байна. Энэ өдрийн мэндийг хүргэе тань. Энэ өдрийн тухай эхлээд авч мэдээлэл хүргэхгүй юу? За жил болгоны 5 сарын 20-ны өдөр бол дэлхийн хэмжил зүйн өдрийг жил бүр зохион байгуулдаг. Энэ өдөрт Монгол Улсын засгийн газраас өнөөдөр нээлттэй хаалганы өдрийг нь 2 агентлаг тэр дундаа стандарт хэмжил зүйн газрын нээлттэй хаалганы өдрийг зохион байгуулж байгаадаа хувийн зөвс баяртай. Энэ өдөрт бидний гол нээлттэй хаалганы өдрөөр нийт ард иргэдтэй юуг таниулах хүссэн бэ гэхээр зэрэг өнөөдрийн бидний өдөр тутамдаа үйл ажиллагаанд мөрж байгаа хэмжилтүүд тэр дундаа хэмжилтийг тодорхойлдог стандартын асуудлаар бид нээлттэй хаалганыхаа үйл ажиллагаанд голлон анхаарлаа хандуулж иргэдтэй үйлчлэл үзүүлж байна. Дөрөв мэдээлэл өгчээсэн. Манай улсад бол 6200 гаруй стандарт одоо журам мөрдөгдөж байна. Одоо шинжилээд 300 одоо ингээд боловсруулаа явж байна гэж ярьжсэн. Одоо жишээлбэл тэр ямар стандартууд шинээр батлагдах гэж байна. Тодорхой эндээс таймлаад мэдээлэл. Стандартны хөтөлбөр маань 2017-оос 2018 онд төлөвлөгдсөн байгаа. Энэ жилийн хэмжил зүйн өдрийн өдөрлөгийн гол одоо ураа бол энэ тээврийн салбар дахь хэмжил зүй гэсэн тодорхойлттой. Тэгээ тээврийн салбарын хувьд стандартчлалын асуудлыг бол бид нэр голчлон энэ шингэрүүлсэн шатдаг энэ түвшний стандартчлалыг бид нэр стандартыг бол стандартлах төлөвлөгөөтэй ажиллаж байна. Энэ нь юу гэж байгаа вэ гэхээр зэрэг өнөөдөр энэ шингэрүүлсэн шатдагын одоо түвшийг тодорхойлдог техникийн багаж хэрэгсэл тоног төхөөрөмжийн стандартын шаардлагыг тогтоох гэсэн ийм зорилготойгоор 2017 оны стандартчлалын хөтөлбөр төлөвлөгөөнд тусгасан байгаа. Баярлалаа. За өчтөр бас автомобилийн үндэсний төвөөс бид нар бас тодорхой мэдээлэл хүргэжсэн. За манай улсад өнөөдөр нэг 800 мянга гаруй тээврийн хэрэгсэл бүртгэлтэй байдаг. За үүний нэг 500 гаруй замын хөдөлгөөнд оролцдог гэсэн мэдээлэл хүргэж байгаа. За яг одоо бол бас автомобилийн үнэлгээний төв хийж за жил болгон одоо энэ тээврийн үзлэгт явагддаг энэ үзлэг бас одоо явагдаж байгаа. За энэ жил бол дэлхийн одоо стандарт өдөрт зориулж энэ тээврийн стандартыг сайжруулах жил болгон зарж байгааг сайн мэдээлэл хүргэлээ. За энэ тухай мэдээллийг бид цааш бас дэлгэрүүлж өгөх болно. За баярлалаа.